Жаахан шийдэл ярмаар байгаа юм л да. Зовлон яриад байх юм бол хажуудаа сууж байгаа сая алтан уухгоос та нар асуух хэрэгтэй байгаа шүү дээ. Алтан уухгоо бол ерөнхийн сайд байхдаа яг энэ зовлон дундуур нөөрэ гараад гарсан. Одоо ингээд шал шал гэж суугаад байгаа надд бол энийтээс сонсогдчих. Тухайн үед хамгийн их мөнгө зарсан засгийн газар бол алтан уухыг ерөнхийн сайдын засгийн газар шүү дээ. Цэвэр агаар сан гэж байсан. Хэдэн зуун тэрбум төгрөгийг тухайн үед нь ямар ч өргөөр зарцуулаад тэгээд хэдэн хүн шоронд яваад дууссан шүү та нар мэдчихэж шүү. Хийсэн ажлын хүмүүсдэр хэдэн зуун авчирсан. Тэнгүүтэ тэрэндээ төлөх гэж багнуураас багн зэргүүдээр нүүр шигшүүлж авчиж түүхийн нүүрс төлүүлсэн. Ямар ч үр дүн байхгүй. 2019 он гэхэд ер нь бол тав өдөр мэдчихэж байгаа шүү. Өмнөх машина хардггүй байсан шүү. Би одоо өдөөнөөс орж ирэхгүй л энэ 22-ийн довчооны хавцаа бол өмнөх машина мөрөгчгөл явж ирсэн. Энэ дээр бол сайжруулсан түлшин дээр бол үр дүн гарсан уу? Гарсан. Одоо бол харин энэ манай ажлын хэсгийн Yern bol en Ulaanbaatar khotiin khun aamiin to hirgle hir nimegj jaagus davkhur yarigh stoi khokhgui yu. En Azootiin hii khukhriin uchil nimegdeed baina hirgle nimegdeed baina ter chin nimegdeen shtee. Te en chigliin yumnuudyg bas joohon yarmaar baina maa. Tgeer bi shoojilsruun saidaas neg 2 3 khaan zuvl asuuna. Orchni bokhirtliin undsni horoogo yaaga tatan bolgoch baina. En agaariin bokhirtlch yeroose gantsan Ulaanbaatar khotiin asuudal biin shtee. Aimgiin төвүүдийн агарын бохирдол бас л одоо Улаанбаатар хот шиг боллоо. Энэ үндэсний хороогоор ч нэг 5 төгрөг шийдүүлээд тэрний дийлэнхийн Улаанбаатар хотод зархаас гадна тодорхой хэсгийг нь орон нутгаар өгчсөн юм аа. Тэгэхээр энэ үндэсний хороо татан буугдчихаар одоо ингээд хөдөө орон нутгууд ингээд хайчж чинь үү? Энийг хариуцах эзэн тэрнт тавих хөрөнгө мөнгөр нь хаана байх вэ? Улаанбаатар руу нэг 27.5 тэрбум төгрөгтэй тэгээд хот руу энэ хорогийн татан буулга явуулчих шиг л боллоо гэж би ойлгоод байгаа. Сая төсвийн үеэр энэ орон нутгийн асуудлыг хөрөнгө мөнгөнөөр нь хаанаас олдох, яаж шийдэх энэ дээр та нар тодорхой хариулт өгч. Хоёрдугаарт нь би энэ хятадын элчин сайд хятад улстайгаа Монгол улсын элчин сайд би хүсэл төгс юм агарын бүхлийн одоо улсын хурлын төр хорооны даргын хуваар хятадын одоо бас энэ төрийн өмчит компани агарын бүхтлэг шууд явуулын машинаар ингээм хэмждэг. Тэгээ Монгол улсад бүсваа замын хүрээндэг 4 машин одоо үн төлбөргүй хамаагүй нэг нь тэрүм орчим төрөний өртөгтэй машин өгөө гэд төр ороноос бид нар албан ёсны бичиг явуулаад тэгээд одоо хятадын элчин сайдыг нэг тэр газарт нэг албан ёсны бичиг өгч гээр өгөхгүй байгаа гэх юм та энийг нэг хөөцөлд өгч би энийг амийн хувьд авахгүйгээ одоо энэ хүмүүс ярьж байгаа юм биш үү манай энэ лабораториуд өөрсдөө ерөөсөн маш буруу зүйл гаргаад байна орчин үеийн тэр явуулын лаборатори тэр үл яваад одоо бүх газрууд өөрөөс машинаараа явж үзээд ямар ямар за асуулт дараалье. За эрчимчний сайд чаажуулсараа хариулъя. За гомбол гүшүүн асуултанд хариулъя. Орчны бохирдлыг бууруулах үндэсний хорог татан болгосоо сайн бид анх талсан. А нийслэлийн агаарын бохирдлын асуудлыг бол 2024 оны 1 сарын 1-ээс эхлээд нийслэлийн засаг дарга хариуцаад авч явахаар ийм одоо ойлголцолд хүрсэн засгийн газар дээр хоёрдугаар бусад орчны бохирдлын асуудлыг бол байгаль орчны яам өөрөө одоо тусгасан төсөөгөрөнд хариуцаад явахаар шийдэж байгаа гэсэн үг. Ганц агаарын бохирдл биш, хөрсний бохирдл, усны бохирдл гэдээ бусад бүх асуудлыг бол байгаль орчны яам энийг хариуцаад явна улсын хэмжээнд. За хоёр дахь таны сонлыг ойлголоо. Би хөөцөлд ёо. За. Одоо мөнхөгийн оюун чимэг гүшүүн асуултаасаа.